Үзэгч та бүхэн амралтынхаа өдрүүдийг ая тухтай сайхан өнгөрүүлж байна уу? Дуулга студийн уран бүтээлчдээс бэлтгэн хүргэдэг их орны төлөө нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар энхүү эхэлж байна. Монгол Улс дэлхийн цэргийн спортын холбоо хамтран зүүн өмнөд Азийн жудо бүхийн анх дугаар нээлттэй тэмцээнийг өнгөрсөн 7 хоногт амжилттай зохион байгууллаа. Энэ удаагийн тэмцээн нийт 7 орны 100 гаруй тамирчид инх тайвныг бэлэг тэмдгэн болгон өрсөлдсөн юм. Дэлхийн цэргийн спортын холбоо нь дэлхийн 2 дугаар дайны дараа байгуулагдаж, спортоор дамжуулан инх тайвныг тогтоох, улс үндэстэн бүрийн цэргийн тамирчдын нөхөрлөлийг бэхжүүлэх, харилцан дурслах солилцох бололцоог олох зорилготойгоор анх байгуулагдсан билээ. Өдгөө тус холбоо нь 136 орныг игнэндээ нэгтэн дэлхийд инх тайвныг бэхжүүлэхээр спортын тэмцээн уралдаануудыг зохион байгуулсаар байна. Манай улсын хувьд тус холбоонд анх 1992 онд нэгдэн болсон. Тодорхой шалтгааны улмаас өмнө зохион байгуулсан тэмцээн бүрд оролцож чадаагүй хэдий 2012 оноос үйл ажиллагаагаа идэвхжүүлж, Зэвсэгт хүчний баг тамирчид тэмцээн уралдаануудад өндөр амжилт гаргасаар ирсэн. Тухайлбал Хятад улсын Гуанчжоу хотод зохион байгуулагдсан буудлагын дэлхийн аварга шалруулга тэмцээнд манай баг тамирчид байлдааны хурдан буудлагын дүрд алтан медаль, 2014 онд зохион байгуулагдсан дэлхийн аварга шалруулга тэмцээнээс чөлөөт бүх болон боксийн тамирчид 5 алтан медалийг хүртжээ. За 2015 онд дэлхийн цэрэг спортын холбоо 4 жилд нэг удаа армийн тоглолтыг зохион байгуулж явуулдаг. 2015 онд бүгд найрамд Солонгос улсад болсон 6 дугаар удаагийн тоглолтод манай алдар спорт орны тамирчид спортын 8 төрлөөр оролцсон 117 орон оролцсон энэ том наадамд амжилттай оролцож 6 алтан медаль, 12 мөнгөн медаль, 6 хөрөл медаль хүртсэн амжилтаараа 16 дугаар ойрон жигсэн ийм сайхан амжилтыг үзүүлж байсан. Дэлхийн цэргийн спортын холбооноос жил бүр спортын 20 гаруй төрлөөрөө дэлхийн аварга шалруулга тэмцээнүүдийг зохион байгуулдаг. Ингэхдээ спортын тэмцээнд амжилтаа оролцсон улс үндэстнүүдийг багийн амжилтаас нь хамаарч тэмцээн зохион байгуулах эрхийг олгодог. Энэ дагуу манай улсын зүүн Азийн жудо бүхийн аварга шалруулга анх дугаар нээлттэй тэмцээнийг өөрийн улсдаа зохион байгуулах эрхийг авсан юм. Зүүн Азийн энэ бүс нутгийн хэмжээнд зохион байгуулж байгаа анхны тэмцээн дэлхийн цэргийн спортын холбооноос санаачлаад Аз төвдөл жудо бүх хамгийн өндөр хэмжээнд хөгжсөн. За хоёрдугаарт нь бүс нутгийн улс төрийн байдал тогтворгүй байдаг. Тэгэхээр яг цэргийн спортын холбооны зорилгынхаа үүднээс бол спортоор дамжуулж энэ бус орнуудын тамирчдыг нэг доор цуглуулж зорилго инх тайван найрамдлыг бий болгоход бас өөрийнхөө хөв нэмрийг оруулах ийм зорилгын үүднээс энэ тэмцээнийг Монгол улс зохион байгуулахаар ингэ шийдвэрлсэн. За энэ ч хүрээнээс утгаараа өнөөдөр манай тэмцээнд Оросын холбооны улс, бүгд найрамдах Хятад улс, бүгд найрамдах Солонгос улс, бүгд найрамдах ардчилсан Солонгос улс, Казахстан, Вьетнам гэсэн ийм орны баг тамирчид оролцохоор бүгд ирсэн бэлтгэл сургалтаа хийгээд байж байна. Өмнөх жилүүдэд зөвхөн оролцогч улс байсан бол энэ удаад бид зохион байгуулагч орон болж чадсан бөгөөд дэлхийн цэргийн спортын холбооноос өгсөн нэр хүндтэй үргийг амжилттай биелүүллээ. Энэ удаагийн тэмцээний зохион байгуулалт Батлан Хамгаалах Яамны Зэвсэгт хүчний жанжин гişлээс өндөр ажилтнууд өгсөн. Тэмцээнд оролцох баг тамирчдыг энэ сарын 5-ны өдрөөс эхлэн Чингис хаан олон улсын нисэх онгоцны буудлын дээр угтан авсан юм. Намрын өрөөрсөн нарлаг сайхан оронд бин инх тайвныг зорилгоон болгож хүрэлцэн ирсэн баг тамирчдын анхны сэтгэлийг үзэгч та бүхэндээ бид хүргэж байна. Монгол улсад би анх удаага ирж байна. Сэтгэл их хөдөлж байна. Манай улсаас нийтдээ энэ удаагийн тэмцээнд оролцохоор 7 эмэгтэй тамирчид ирээд байгаа. Бэлтгэлийн хувьд сайн хангасан гэж бодож.
46 жилийн дараа дахин Монгол улсад ирж байна. Их сайхан байна. Манай улсаас оролцож байгаа тамирчдын хувьд бэлтгэл их сайн хангагдсан, амжилт гарна гэдэгтээ бид итгэлтэй байна. Монголын сайхан тал нутагт энэ удаагийн цэргийн жудо бүхийн анх дугаар тэмцээний зохион байгуулж байгаа явдалд баяртай байна. Манай улсаас нийт 14 тамирчин оролцохоор ирээд байгаа. Энэ удаагийн тэмцээн амжилттай болно гэдэгт бид итгэлтэй байна. Манай улсад анхудаа зохион байгуулж байгаа Зүүн Азийн жудо бүхийн анх дугаар тэмцээнд оролцохоор ирсэн баг тамирчдын баг яхлагч цэрэг Батлан Хамгаалах Яамны Зэвсэгт хүчний жанжин штабын өдрөлгөөр энэ сарын 7-ны өдрийг хүлээн авч уулзсан хүндэтгэлийн цаг болсон юм аа. Мөн Батлан Хамгаалахын дэд сайд дулам дөрж хүлээн авч уулзсан Зүүн Азийн жудо бүхийн тэмцээнийг Монгол улсад анхудаага зохион байгуулж байгаа нь нэр төрийн хэрэг. Энэхүү тэмцээнд оролцох нь дэлхийд спортоор дамжуулан инх тайвныг тогтооход чухал ажил хөдөлгөөн гэдгийг энэ үеэр илэрхийлэн баг тус спорт спортын амжилтыг хүссэн юм. Ийхүү Зүүн Азийн жудо бүхийн анх дугаар тэмцээний нээлт энэ сарын 8-нд буян тухай спортын зохицолборт хэлсэн. Тэмцээний нээлтийн арга хэмжээнд Батлан Хамгаалахын сайд Батэрдэн, Батлан Хамгаалахын дэд сайд Дулам дөрж, Зэвсэгт хүчний жанжин штабын орлогч дараа хушууч генерал Баданбазар, дэлхийн цэргийн спортын холбооны ерөнхийлөгч Абдул Хаким Алшино, Батлан Хамгаалах Яамны Зэвсэгт хүчний жанжин штабын өдрөлгөөр оролцсон юм. Ингээ биенийхээ эсрэг одоо зэвсэг бариад тэмцэхээс илүү цэцэг барьж энэ спортын одоо талбар дээр шудраг өрсөлдөх, эвнэгдлээ бэхжүүлэх, биенээсээ одоо харилцан суралцах, ойлголцох энэ хамтарч одоо сайн сайханд тэмүүлэхэд бол энэ цэргийн салбарын одоо спортын уралдаан тэмцээнүүд бол их чухал ажил багталтай юм да. Эрхэм нөхдөө, бид өнөөдөр улс орнуудын удирдагчдад өөрсдийн дуу хоолой хүргэх эрхэм зорилгондор нэгдээд байна. Энэхүү зорилго нь спортоор дамжуулан инх тайвныг бэхжүүлэх юм. Бидний байнгын тасралтгүй өдөр тутмын хүчин чармаалтын үндсэн дээр нөхөрлөл бий болох болно. Энэ бүхний төлөө хамтдаа зүтгэх хэрэгтэй. Цэргийн жуудаж та бүхэн энэхүү зорилгыг эрхэм болгож өрсөлдөх хэрэгтэй. Жудо бүхийн аврах шалгаруулгын анх дугаар тэмцээнд бүгд найрамдах Хятад улс, Оросын холбооны улс Казахстан, бүгд найрамдах Солонгос улс, бүгд найрамдах Ардсан Солонгос улс, Вьетнам улсаас тус бүр нэг баг. Харин зохион байгуулагч орны хувьд манай улсаас 2 баг оролцсон. 9-р сарын 7-ны өдөр Жинт спорт барилдах тамирчдын хяналтын жинг үзэж тэмцээний суудаг явуулсан. За харин 8-ны өдөр Жинт спортын барилдаан эхэлсэн. За дэлхийн цэрэг спортын холбооны төлөвлөгөөний дагуу явагдаж байгаа Зүүн Азийн жудо бүхийн аврах шалгаруулах анх дугаар тэмцээнийг одоо бид их орондоо зохион байгуулж байна. Өнөөдөр одоо нээлттэй ажиллагаа болоод тэмцээнд оролцох баг тамирчид бүгд ирээд энэ тэмцээний өндөр ач холбогдолтой зохион байгуулж байна. Тэгээд энэ тэмцээнд бол одоо бид бас удаан хугацааны туршид нэлээд сайн бэлтгэлийг хангаж ажиллалаа. Зохион байгуулах хороо одоо Батлан Хамгаалахын дэд сайд ахалж ажилласан. За энэ дээр тэмцээний зохион байгуулж явуулахд бол манай Батлан Хамгаалах Яамны хүчний жанжин штаб одоо онцгой анхаарал тавьж ажилласан гэдгийг би бас энд хэлхийг хүсэж байна. Монголын жудо бүхийн холбооны зүгээс бол энэ тэмцээний зохион байгуулалтад нэлээд олон баг бүрэлдэхүүнтэй ингээд ажиллаж байгаа. Тэмцээтэй холбогдсон техник ажиллагаа, компьютерчсэн одоо үйл явдал болон одоо суглаа техникийн одоо хурал цуглаан болон ингээд нарийн ширээ ажлуудыг ингээд Монгол улсын Зэвсэгт хүчний одоо алдар спорт хороо болон Батлан Хамгаалах Яамтай хамтраад ажиллаа явуулж байна да. Тэмцээний чин төсвөрийн барилдаанд орцсон холбооны улс 7 алт, 1 мөнгө 4 хүрэл медалаар тэргүүн барьд. Харин манай улс 4 алт, 3 мөнгө 10 хүрэл медалаар 2 дугаар барь шалгалсан бол бүгд найрамдах
Ардчсан Солонгос улсын баг тамирчид 2 алд 2 мөнгө 2 хүрэл медалаар удаах байрт орлоо. Монгол улсын баг тамирчдаас эмэгтэйчүүдийн 52 кг хэмжээнд барилдсан цолмон, 63 кг хэмжээнд барилдсан ган хаашнаар алтан медаль хүртсэн бол эрэгтэйчүүдийн төрөл 66 кг хэмжээнд барилдсан Батцуу, 73 кг хэмжээнд барилдсан Цогтбаатар нар алтан медаль хүртсэн. Эмэгтэйчүүдийн багийн төрөл 1-р байрт бүгд найрамдаг Ардсан Солонгос улс, 2-р байрт Монгол улсын баг тамирч шалгарсан бол 3-р байрт Оросын холбооны улсын баг болон бүгд найрамдаг Хятад ард улсын баг тамирч шалгарсан юм. Харин эрэгтэй багийн төрөлд Оросын холбооны улс 1-р байрт, 2-р байранд Монгол улсын баг тамирчид удаах байрт Казахстан болон бүгд найрамдаг Хятад ард улсын баг тамирчид шалгарлаа. Юуны өмнө энэхүү тэмцээнд оролцох боломжийг олгосон их орондоо баярлалаа. Энэ удаагийн тэмцээн надад их туршлага боллоо. Мөн энэ удаагийн тэмцээнийг Монгол улсыг амжилттай зохион байгуулсан гэж би удаа дүгнэж байна. Ялангуяа Монгол хүмүүс биднийг их найрсаг дотноор хүлээн авсан. Миний хувьд алтан медалийн төлөө барилдсан. Харамсалтай нь мөнгөн медаль авлаа. Бэлтгэл баг зэрэг дутлаа. Гэхдээ их баяртай байна. Миний хувьд анх удаага Монгол улсад ирж байна. За биднийг их найрсаг хүлээн авлаа. Бүх зүйлээр их таалагдлаа. Ийхүү анх удаага болсон жудо боксийн 2 дугаар тэмцээн манай улсад амжилттай зохион байгуулагдсан өндөрлөлөө. Эрхэмлэж яваараа хэмээн машид итгэн эрхчлөө тусгаар тогтнолыг та нарт үлдээв. Маршал хорлогийн чой болсон. Монгол улсын боловсролын ууган байгууллага Сүхбаатарын болон Байлдааны гавьяаны Улаантугийн одонд их жанжин Сүхбаатарын нэрэмжид үндэсний Батлан Хамгаалах их сургуулийн 2017-оос 2018 оны хичээлийн жилийн нээлт өнгөрч 7 хоногт боллоо. Үндэсний Батлан Хамгаалах их сургуулийн нээлтийн ёслолын ажиллагаанд Батлан Хамгаалахын сайд Батэрдэн Батлан Хамгаалах Яамны төрийн нарийн бичгийн дарга бригадын генерал Батбайлаг өргөдөн оролцлоо. Үндэсний Батлан Хамгаалах их сургуульд суралцах хугацаанд цэргийн болон иргэний боловсрол эзэмшиж өөрийн мэдлэгийн сангаа баяжуулан мэдээлэл хуримтлуулж, дадлаг ур чадвараа ахиулж, сэтгэл зүй, бие бэлтрийн төгс бэлтгэлтэй өндөр ёс суртахуунтай бие хүн болон төлөвшиж, эрдэмтэн багш нарынхаа заасан эрдэм мэдлэгийг эрхэмлэн сурахчиг хандлагыг нэг насныхаа утга учир хэмээн гүнзгий ухамсарлан ойлгож суралцах, орчин үеийн зэвсэгт техникийн чадамгаа эзэмших, цаг үетэйгээ нийцсэн бүхий л үйл ажиллагаанд чиглүүлэгч, манлайлагч байхын төлөө чармын суралцах шаардлагатай. Нээлтийн арга хэмжээний үеэр үндэсний Батлан Хамгаалах их сургуулийн захирлын тушаалаар эрдэм шинжилгээ сургалтын ажилд амжилт гаргасан болон эсэлтийн ерөнхий шалгалтын дүнгээр үндэсний Батлан Хамгаалах их сургуулийн захирлын нэрэмжит тэтгэлэг хүртэх шаардлага хангасан оюутнуудад сургалтын тэтгэлэг олгох эрхийн бичгийг гардуулсны дээр боловсролын дээд зэрэг докторийн зэрэг хамгаалсан эрдэмтэн судлаач нарт диплом ингрийн тэмдгийг гардуулан баяр хүргэлээ. Сургуулийн үндсэн өөрөг улам бүр өснө нэмэгдэж байгаа. Энэ хичээлийн үндсэн онцлог, үндсэн зорилт гэвэл үндэсний Батлан Хамгаалах их сургуулийг үндэсний магадгүй итгэмжлэлд бэлтгэж оролцуулах томоохон зорилго байгаа. Хоёрдугаарт нь боловсролын чанарын тогтолцоог Батлан Хамгаалах их сургуульд нутагшуулах, энэ зорилгоор явуулж байгаа ISO 9001 гэдэг чанарын стандартыг их сургуульд хэрэгжүүлэгч байгууллага болох ийм томоохон зорилтууд бидний хүлээж байгаа. 96 жилийн турш эх орныхоо Батлан хамгаалах чадварыг нэмэгдүүлэхэд олон мянган цэргийн дээд мэргэжилтэн боловсон хүчнийг сургаж ирсэн үндэсний Батлан хамгаалахын их сургуульд энэ жил 20 гаруй багш шинээр томилогдсон мэдлэг чадвар өндөр багш нарын агныг өргөтгөжээ. Энэ онд Батлан хамгаалах салбараас боловсон хүчний үндсэн бааз зүйр болсон их сургуулийнхаа сургалтын орчин нөхцөлийг сайжруулах зорилготойгоор томоохон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхээр болсон талаар салбарын сайд энэ үеэр дуулган баяр хүргэлээ. Баян зүрх төрөг шинээр нэгэн цэцэрлэг үүд хаалгаа нээлээ. Энэ онд Монгол улс болон Америк нэгдсэн улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 30 жилийн тохиож байгаа. Энэхүү ойтой холбогдуулан Америк нэгдсэн улсаас манай улсад хүмүүнлэгийн олон ажлыг зохион байгуулж байгаа. Эдгээр ажлуудын нэг бол дээрх цэцэрлэгийн барилгын ажил юм.
Америк нэгдсэн улсын номхон далайн командлал армийн инженерийн корпусаас боловсрол тойр шинжилх ухаан спортын яамнаас гаргасан хүсэлтийн дагуу дээрх цэцэрлэгийг барих эхлэл тавигдсан байна. Цэцэрлэгийн барилгын шавыг өнгөрөх 4-р сард тавьсан бөгөөд барилгын гүйцэтгэгчээр ТТК компани ажиллажээ. Нээлтийн арга хэмжээнд Америк нэгдсэн улсаас Монгол улсад суугаа онц бөгөөд бүрэн ирэхэд элчин сайд хадагтай Женнифер Зимдал галт тулан албаны бусад төлөөлөгчид хүрэлцэн ирж хүлээлгэн өглөө. Дөрвийн хувьд бол одоо төрийн өмчийн цэцэрлэг 6 хорооны нэг нь 24 хороо байсан. Тэгэхээр 24 хороо маань одоо 10,000 орчим хүн амтай. За 9-р сарын 1-ний гэр хороол бас байдаг. Одоо сургуулийн өмнөх боловсролд 1500 орчим хүүхэд хамрагдах хэвээр том хороо байгаа. Тэгэхээр өнөөдөр энэ төрийн өмчийн цэцэрлэг нээлттэй хийж байгаа нь одоо иргэдийн маань хүүхдүүд бас итгохтой орчинд боловсрох хүмүүжил бас өдөө өвнөөр оруулсан арга хэмжээ болж байна өнөөдөр. Америк нэгдсэн улсын инженерийн корпус нь орон нутагт барилга байгууламж барих замаар орон нутгийн иргэдэд байнга дэмжлэг үзүүлж байдаг үүрэгтэй байгууллага юм. Тус байгууллаганд барилгын гүйцэтгэгч ТТК компанид мэргэжил арга зүйн зөвлөгөө өгч зураг төслийг нь гарган ажилласан байна. Манай цэцэрлэг авлаглаар Баян зүрх дүүргийн 24-р хорооны аваад газарчин гэсэн хэсгийн хүүхдүүдийг 265 хүүхэд байгаа хамрын зүрх дүүргийн тэрнээс 80 хүүхдийг авч үйл ажиллагаагаа явуулж байна. Боломжтой байгаа цэцэрлэггүй хороодын асуудлыг шийдэж өгсөнд маш их талархаж байна. Манай орны эрсдэс уур амьсгал агаарын бохирдлыг харгалзан Баян зүрх дүүргийн 24-р хорооны уг 251-р цэцэрлэгийн барилгыг гаднаас агаар шун цэвэршүүлдэг технологиг шинээр нэвтрүүлэн барьснаар цэцэрлэгийн барилгын нэг онцлог давуу тал байгааг Америк нэгдсэн улсын элчин сайд тэмдэглэн хэлсэн. Монгол улсын гадаад харилцаа хамтын ажиллагааны хувьд Америк нэгдсэн улс нь тэргүүлэх чиглэлийн орон бөгөөд тус улстай манай улс Батлан Хамгаалах салбар болоод бусад чиглэлээр хамтын ажиллагаагаа жилээс жилд өргөжүүлсээр байна. Өнөөдөр хэлмэгцдийн дурсгалыг хүндэтгэх өдрөө 20 дугаар зууны түүхэнд болсон хамгийн эмгэнэлтэй үйл явдал бол улс төрийн их хэлмэгдүүлэлт бөгөөд энэхүү хар шуурганд өртсөн хүмүүсийн баггүй хувийг цэргийн албан хаагчид эзэлдэг юм. Монгол орны 20 дугаар зууны түүхэнд тохиолдсон хамгийн эмгэнэлтэй хард толб болон үлдсэн үйл явдал бол улс төрийн хэлмэгдүүлэлт билээ. Энэ хэлмэгдүүлэлтэнд Монголын олон 10 мянган иргэд, эрдэмтэн, сэхэтэн, лам хувраг, алба хаагчид, түүний дотор өндөр боловсрал мэргэжил эзэмшсэн цэргийн дарга нар жирийн цэргүүд хүртэл өртсөн юм. Цэргийн удирдах дээд байгууллагаас эхлээд корпус, дивиз, хороо, дивизион, суман, салаа, тасаг хүртэл бүх нэгжүүд цэргийн явдлын яамны сайд бүх цэргийн жанжнаас цэрэг, цэргийн дээд цавтай маршлаас жирийн байлдагч хүртэл бүхий л албан тушаалтан цэргийн алба хаагчид өртсөн юм. Анх 1922 онд Ардын засгийн газрын ерөнхий сайд асан бодог бүгд найрамдах засгийн хэрэг гэгчид холбогдуулан цаазалснаар Монгол орондоо хууль ёсыг ноцтойгоор завхруулж улс төрийн талаар хэлмэгдүүлэх гонигт үйл явдлын эхлэл тавигдсан юм. Бодогийн хэрэгт 15 хүн холбогдсон цаазлуулсны дотор 3 нь цэргийн алба хаагч байв. Үүний дараа бүх цэргийн жанжин данзанг Монгол улсын цаашдын хөгжлийн талаар өөрийн үзэл бодлоо илэрхийлэн түүнийг хамгаалж байсныхын төлөө 1924 онд цаазлан хороожээ. Монгол оронд гарсан улс төрийн хэлмэгдүүлэлтэнд олон мянган хүн өртсөний дотор цэргийн алба хаагчид баггүй хувийг эзэлж байгаа бөгөөд цэргийн түүхчдийн судалгаагаар улс төрийн хэл сэрэгт хэлмэгдсэн цэргийн алба хаагчид нь нийт хэлмэгдэхстийн 4% эзэлдэг байна. Хэлмэгдэлтэнд өртсөн цэргийн алба хаагчдын дээдэх нь 1937-оос 1939 онд буюу гиндэн дэмдийн хувьсгалын эсрэгүү байгууллагын хэрэгт холбогдсон шийтгүүлсэн бөгөөд эхний ээлжинд даргалах бүрэлдэхүүн илүүтэй хэлмэгдсэн юм. Улс төрийн хэлмэгдүүлэлт нь Монгол ардын хувьсгал цэрэгт ноцтой хор уршиг учруулсан бөгөөд тэрхүү хохирлыг олон жилийн туршид арилгаж чадаагүй. Монгол орон даяар нийтээр дайчлан баримтлах ажиллагаа 1937 оны 9-р сарын 10-ны шөнө эхэлсэн бөгөөд зөвлөлт холбоот улсаас ирүүлсэн заговор буюу хуйлдаа гэдэг томьёолсон нэрийн дор нэн даруй дайчлан баримтлах 115 хүний нэрсийн жагсаалтанд оргостыг эхний ээлжинд баривчилжээ.
Уг жагсаалтад оргостын 4-1 нь Монгол ардын хувьсгал цэргийн удирдах албан тушаалтнууд байв. Цэргийн явдлын яамны сайд бүх цэргийн жанжны албан тушаалд томилогдсон чэ болсон 1937 оны 11-р сарын 15-нд 221 тоод тушаал гаргажээ. Энэ тушаал нь цэргийн удирдах бүрэлдэхүүнийг баривчилсан үйлдэлээ зөвтгөх, уг үйлдэлийнхээ хүрээг өргөтгөн, улмаар цэргийн нийт бие бүрэлдэхүүнд тулган хүлээлгэх зорилготой бөгөөд өөрийгөө илчлэх тушаал гэж түүхэнд тэмдэглэгдсэн байдаг. Уг тушаалын үзэл санаа нь ард түмний дайсан бие гэдэгт цэргийн албан хаагчдыг итгүүлэн үнэмшүүлэхийг зорьсны дээр хувьсгалын эсэргүү бүлгийн удирдагч нар гол төлөв баригдсан тул бусад үлдэгдлүүдийг цөмийг барих зорилт дэвшүүлсэн нь цаашид гэм зэмгүй олон зуун хүнийг хэлмэгдүүлэхэд хүргэсэн байна. Өнөөгийн байдлаар холбогдох материалыг нь шалгаж цагаатгсан 802 цэргийн алба хаагч байдаг. Эдгээр цэргийн алба хаагчдын албан тушаал шийтгүүлсэн он яш итгэлийн байдлыг авч үзвэл цэргийн явдлын яамны сайд 1, бүх цэргийн жанжин 2, цэргийн явдлын яамны сайд бөгөөд бүх цэргийн жанжны орлогч 5, жанжин штабын дарга 2, жанжин штабын даргын орлогч дарга 2, улс төрийн газрын дарга 4, улс төрийн газрын даргын орлогч 2, бүх цэргийн бэлтгэлийн газрын дарга 3, бүх цэргийн бэлтгэлийн газрын даргын орлогч 2, цэргийн явдлын яамны газрын дарга, орлогч түүнтэй адилдах албан тушаалтан 35 зэрэг улс төрийн хэлмэгдүүлэлтэнд өнөөгийн генерал цолтой дүүцэх цол хүртсэн 78 дээд даргын 66 буюу 84.6% нь хэлмэгдэж, ихэнх нь цаазлуулжээ. Цэргийн төвчдийн гаргасан судалгааны явцад улс төрийн хэл сэрэгт хэлмэгдсэн байж болох 1500 гаруй цэргийн алба хаагчийн нэрсийг олж тогтоожээ. Гэвч цагаатгалын материалаас үзэхэд дээрх цэргийн алба хаагчдын 50 гаруй хувийг л цагаатгсан байх бөгөөд бусд нь цагаатгагдаагүй, шалгаж үзээгүй үлдсэн хүмүүсийн тоонд орсон байж болох талтай. Улс төрийн хэлмэгдүүлэлтэнд дурдсан цэргийн алба хаагчдын судалгааг лавшруулах шаардлагатай байгаа бөгөөд үүнд судалгааны байгууллагуудын хамтын ажиллагаа нэн чухал байгааг цэргийн төвчид онцлон тэмдэглэж байна. Их орноос илүү үнцэнтэй юм гэж юу байх вүлээ? Хайраг чулуун хүртэл торгон элс шиг санагддаг эх орн минь та. Энхчингийн наран дор мөнхчин мандах болтугай. Халуу жанжин жамингийн лав өсвөр. Монгол улс Орос улбаны улсын зэвсэгт хүчний хамтарсан сэлэнг 2017 байлдааны бодлоготой тактикийн хэрэн сургууль өнгөрөгч сарын 30-наас энэ сарын 6-ны өдрүүдэд Дорногов аймгийн Зүүн Баян цэргийн хүрээнд зохион байгуулагдлаа. Улсын хил орчмын говь тал хээрийн бусад хууль бус зэвсэгт бүлэглэлтэд тэмцэл явуулах сэдвийн хүрээнд өрнсөн тус сургуульд Монгол улсын зэвсэгт хүчний 27 анги байгууллагын 700 орчим Орос улбаны улсаас 500 гаруй цэргийн алба хаагчид оролцсон. Уг сургуулийн талаарх дэлгэрэнгүй сурвалжлагыг эх 7 хоногт та бүхэндээ хүргэнэ. Сэлэнг 2017 байлдааны бодлоготой тактикийн хээрийн сургуулийн хаалтын ажиллагаанд оролцсон Орос улбаны улсын зэвсэгт хүчний дорнод цэргийн тойргийн командлагчийн 1-р орлогч штабын дарга дислэгч генерал Александр Юрьевич Чайко болон бусад албаны төлөөлөгчид энэ сарын 7-ны өдөр Батлан Хамгаалах Яамны зэвсэгт хүчний жанжин штабт ажиллалаа. Дислэгч генерал Александр Юрьевич Чайког улсын их хурлын засгийн газрын гишүүн Батлан Хамгаалахын сайд Батэрдэн зэвсэгт хүчний жанжин штабын 1-р орлогч дарга хошууч генерал Сүхбатнаар бүлээн авч уулзан Сэлэнг 2017 сургуулийн үр дүн болоод цаашдын хамтын ажиллагааны талаар дэлгэрэнгүй ярилцаж санал бодлоо солилцсон юм. Чөлөөлөх дайны ялалтын 72 жилийн ой, энэ сарын 15-ны өдөр тохиох халахын голын дайны ялалтын 78 жилийн ой, хурандаа генерал Сандвийн Аравдангийн мэндэлсний 110 жилийн ойг тохиолдуулан Аравдан анхны гэр бүл өөр хүүхдүүдээс дайнд оролцсон Ахмад дайчдад хүндэтгэл үзүүллээ. Эх орныхоо эрх чөлөө тусгаар тогтнолын төлөө алтан амиа үл хайрлан тэмцэж яваад өргөцсөн болон цагийн эрхээр мөнх усыг үзүүлсэн мянган Ахмад дайчдын гэгээн дурсгалыг мөнхжүүлэх, өнөөдөр инх тух амьдарч буй Ахмад дайчдаа хүндэтгэл үзүүлэх энэхүү арга хэмжээг 2009 оноос хойш жил бүр тасралтгүй зохион байгуулсаар иржээ.
Улаанбаатарын цом улсын аврах тоглогч шалгаруулах тэмцээнийг Монголын мастер тоглогчдын холбооноос энэ сарын 4-ний өдөр зохион байгууллаа. Нийт 12 багийн 130 гаруй тоглогч ур чадвараас хорин өрсөлдснөөс Зэвсэгт хүчний тоглогчдоос бүрдсэн 2 баг оролцож, нарийн бов хийх ганцаарчилсан төрөлд алтан медаль, эмчилгээ сувиллын хоолны төрөлд хүрэл медаль хүртэж, тэмцээний нэгдсэн дүнгээр Зэвсэгт хүчний тэг 13 дугаар ангийн ахлах тоглогч гэрэл туяа ахлагчтай баг тамирчид мөнгөн медалийн эзэд боллоо. Мөн манай улсад энэ сарын 6-7-ны өдрүүдэд зохион байгуулагдсан Чингис хаан Challenge Cup олон улсын тоглогч нарын тэмцээнд Зэвсэгт хүчний тоглогч нар амжилттай оролцож хүрэл медаль хүртэн олон улсад цэргийн тоглогч нар ур чадвараа байхууллаа. Зэвсэгт хүчний жанжин штабын дарга агсан хошууч генерал Гавагийн нэрэмжит хурдач радист холбоочдын цогцлбор тэмцээн энэ жил 13 дахь удаага зохион байгуулагдлаа. Зэвсэгт хүчний холбоочдын мэргэжлийн ур чадварыг дээшлүүлж, холбоочдод орчин үеийн техник технологиг эзэмшүүлэх зорилготойгоор явагдаж ирсэн энэ удаагийн тэмцээнд Зэвсэгт хүчний 7 ангийн 56 цэргийн алба хаагчид оролцлоо. Цэргийн төвчгийн эрдмийн чуулгаас түүхт 85 жилийнхэн ой гүгтэн хэрэгжүүлж буй ажлын хүрээнд цэргийн алба хаагч болон уран бүтээлчдийн тоглолтын хувцас хэрэглэл, хөгжмийн зэмсгийг шинжлэх, байрны засвар, тайз, дотор тогтчлтыг сайжруулах, тоглог орчинг бүрдүүлэх зэрэг олон төсөл хөтөлбөрүүдийг үе шаттайгаар хэрэгжүүлээд байна. Үүний эхлэл болгож өнгөрч 7 хоногт цэргийн төвчгийн эрдмийн чуулган дарга хурандаа зулзая төслийн үйл явц, үр дүнг танилцуулан уран бүтээлчдэд шинэхэн хувцас хэрэглэл болон хөгжмийн зэмсгийн дэвсгийг хүлээлгэн өглөө. Эх орны төлөө нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар энд хүрээд өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Үзэгч та бүхний шинэ 7 хоногийн ажил үйлсэд амжилт хүсье.